Сайн байцгаана уу? Сайн уу? Сайн заа сууцгаа үү? За өнөөдөр эрүүл мэндийн хичээл орно. Тэгэхээр хүмүүдээ эрүүл мэндийн хичээлээр өнөөдөр ямар сэдв үзэх гэж байгааг энэ бага хэмжээний киног үзээд бүгдээрээ илэрхийлье. За сайн анхааралтай ажиллаарай. Дараагийн батгал хичээлээр үзнэ. За өнөөдөр ямар сэдв үзэх нь хүмүүс вэ? Юу ажиглагдаг та нарт? Ямар дүр төрхүүд ажиглагдаг? За тодорхой ажиглагдаж байна уу? За тэгвэл өнөөдөр ямар хичээл үзэх нь вэ? За сэтгэл хөдлөл эрүүл мэндийн сэдв. Оттоо зайлшгүй. За энэ сард дээр таскаарай. За багшны тавын тэмдэг наа. Энэ тэмдгийг үгээр илэрхийлсэн хүмүүстээ. За жишээ хоёр тэмдэг наасан. Энийг юу гэж илэрхийлдэг вэ? Үгээр илэрхийлээ бүгдээрээ. Манай Монгол хэл маш баялаг тийм ээ. За юу гэж хэлэх вэ? Сайн уу? За сайн уу? Нэмэх асах. Сайхан муухай. Эрэг сөрөг. Зөв буруу. За Улаан маш олон үгнүүд байна тийм ээ. Энэ хоёр үгнүүд дандаа монгол хэлний хичээл дээр ямар санааг агуулсан бэ? Хоёулаа зэрэгцэж орохоор ямар санааг илэрхийлсэн бэ? Ямар утга хадгалсан бэ? Эсрэг утга хадгалсан байна. Тэгэхээр бид энэ өнөөдөр эрүүл мэндийн хичээл дээр яг ямар үгийг авч ирэх бол? Эрэг. Сөрөг. Тооны хичээл байсан бол ямар үгийг авч ирэх вэ? Сэтгэл хөдлөл хөдөлгөөнд бодож байгаа учраас ямар үгийг авч ирэх вэ? Эрэг сөрөг гэж үзье. Эрэг сөрөг гэдэг хоёр үгийг авч ирэх нэ. Энэ юм бэ? Сөрөг. Энийг хинээр төлөвлөж вэ? Хаасаа төлөвлөж болох уу? Чи шүү. Энийг та нар өөрсдөө хүүхэд болгон би гэж бодоорой. За юу вэ? Энэ хүүхэд яаж ч байгаа юм бол хүүхэд. Яаж ч байгаа мэдээ. Өнөөдрийн бидний хичээлийн энэ хүний гол зорилго бол чиний гол зорилго бол яа гэж байна вэ? Сайхан нөхөрлөе гэж байна. За хэдэн нөхөрлөх гэдэг юм бэ? Энэ хүний толгойд ямар сум тэмдэг харагдаж байна? За тэгвэл юу гэсэн үг вэ? Хэмтэй Вэд бодсон байх тийм ээ. Яа тэгвэл хэмтэй төлөвлөх вэ? Вэд бодсон байх. За одоо бид нар өөрийгөө найзтай болохын тулд бид нар ийм үе шатуудыг аван туулнаа. Хүнтэй найзлах амархан хүмүүс үү? Үгүй. За анхаараа юу гэсэн бэ? За хэмтэй нөхөрлөх вэ яах вэ? Найдаа сонгох. За найзаа сонгох. За тэгээд сонгосон найзаа яах вэ? Бодно тийм ээ? Ямар сэтгэл хөдлөлтэй бол? За тэгвэл дараа нь ийм ажил гарч ирэх болов уу хүмүүс үү?
болох вэ? Сайн. За бид нар ийм үйл ажиллагаануудыг давж иж хинтээ болох вэ? Найзтай. болно. За эхний үйл ажиллагаанд оръё. Яам хийж байгаа юм бэ? Би гинтээ нүгүрлэх вэ. За энэ үе шат руу орохын тулд бүгдээрээ баг багаас 2 сурагч гарч ирнэ. Одоо жүжигчилсэн тоглолтын цаг болно. Тэгтээ энэ үгийг багшаас үг ав. Нэг багаас 20 хүүхэд үг авна. За орох шиг дээрээ хүүхдээ хажууд байгаа багууд нь тоглолтод орохгүй гэх юм уу? Заавал зогсоод байгаа нааш үгүй хараад энэ өгсөн үг нь тохирсон жүжиг тоглоно. Гадаад төрхөөрөө үйл хөдлөлөөрөө ямар ч үг хэлэхгүй. Бусад багийнхны ширээн дээр нь багш нь үгнүүд өгсөн байгаа. Тэр үгүүдийг барьж анхааралтай уншиж байгаа хамгийн тохирох үгийн өргөн тэр баг. Тэгэхээр хин сайн хэлж чадсан. Харандаа. За наашаа төгсөр өнөдөр. Наашаа төгсөрөө. За энэ үнсүүдийг авъя. За аваа. За аваа. За. За дараалал төгсөрөө бүгдээрээ. За. Наашаа төгсөж байгаа. За. За, бус нүг ширээн дээр нүгнүүд байна уу хүмүүс үү? Байна. Тийм үү? За нүгнүүд байна. За өгөхөөс өмнө багш нь ширээн дээр нь багаараа алдлах цаас тавьсан байгаа байна уу? Байна. За тэр баг дээрээ одоо багаараа хамтраад өгнүүдэд наасан энэ ажлуудыг гүйцэтгэн тийм ээ? Үйл ажиллагаануудыг гүйцэтгэн тийм үү? Тэгээд нааж явахдаа нааш анхаарч байгаа. Ийм 9 дүрсээр үнэлгээ өгсөн байгаа. Бага үнэлнэ. Хэрвээ нэг дэх ажлаа хийсэн бол энэ дотроос тохирох ажлынхаа хийсэн ажлынхаа энэ дотроос тохирох дүрсийг авч наа. Хангалттай сайн хийсэн бол алийг наах вэ? Арай дутуу төлмөг буруу хийсэн бол алийг наах вэ гэж бодож байгаад багаараа ярилцж байгаад өөрийнхөө багийг үнэлэн шүүгдүүдээ. За тэгэд хичээлийн төгсгөлд маш сайхан гинтийн бэлэг байгаа. Тийм учраас хүүхэд болгон хичээлдээ идэвхтэй оролцсон. Гинтийн бэлэг барихад хэд гинтийн бэлэг ирэх болоо гэж та нар таамаглаж байгаа ах тийм ээ. Тэгээ бүгдээ хичээлдээ сайхан оролцсон шүү. За. За эхлэе. За нэгдүгээр сурагч. За үгүй уншсан хүүхдүүдэд наашрын дээр өгнөдөө. За жүжигсэн тоглолт эхэллээ. За анхааръя. Хаснаа. Харсан. За үгүй өргөе хаашаа оръё. За ямар дүр үзүүлсэн. За гомдох. За чи өргөе. Ямар үг хэлсэн? Гомдох таасан байна уу? За энэ сурагч маань зөв жүжиглэж үү? Зөв. За аваад таашаа баяр үргээ. За дараагийн сурагч. За уушаа гараад бүгдээрээ хараарай. Жүжиглээ үзүүлээ. Сод гараа хөдөрөө тод үзүүлээрэй. За анзааруу. За анзаарсан. За үгүй өргөе. Ямар үг байсан? Бидэрэ чам бидэрэ. За бүргий чи. Тагж байна уу? Тагж. За баяр үргээ. За хурдах. За үргээр ямар байсан? За чи үргээ. Тагж байна уу? Тагж. За сайн хэлээ хүүхдүүд. За ямар дүр байсан? За үгүй тагж байна уу? За тагж баяр үргээ. За дараагийн сурагчийг харъя. Үг хэлэхгүй тийм ээ. За дахиад гараач. Сурагч руу гарна шүү дээ. Сурагч руу гараад хэлнэ шүү дээ. За яаж вэ? Баярлах мөн үү? За үргээ. Баярлах. За үгүй тагч юм да. Тагж байна уу? Тагж. За баяр үргээ. Царийн төрхөний нараараа, гар үлдээний нараараа. Яаж байгаа үгүй? За үргээ үгүй. Сандра үгүй харуулъя. Тагж байна. За баяр үргээ. За баяр үргээ. За энэ царийн төрхөний ямар онцгой сайн хараад байна. За бас нэг үргээ ямар үгүй? Мөн. За нэг ангийн хүүхд уучраас нэгнийхээ уурж байгаа төрхийг андашгүй мэддэг байна тийм үү? За дараагийн сурагч. За яац үзүүлээрэй. Яасан бэ? Инээ. Ямар дутуу инээ
За бид өнөөдөр энэ сэтгэл хөдлөлтөнд томцсон байна тийм ээ. За энэ сэтгэл хөдлөлтөд ямар дөрвөн сэтгэл хөдлөлтөнд та нарын цаасан дээр наасан дээр тоглож байгаа хүмүүстэй хараарай. За сөрөг сэтгэл хөдлөлтөөр энэ дөрвөн сэтгэл хөдлөлийн илрэл та нарын цаасан дээр байна уу? Байна. За хараарай. За харсан бол одоо дахиад нэг даах. Бид нар монгол хэлнийхээ хичээлд маш сайн оролцдог тийм үү? Эсрэг утгатай үг байвал хооронд нь холбоодох юм үү? Цаасан дээр багаараа дээр ярилцаарай. Хүндэтгэх сандрах баярлах одоо тэр юм одоо энэ юм гэсэн хайрлах сандрах биш хайрлах сандрах юм биш Хитэн эсрэг утгатай вэ? За танахыг харъя. Хайрлах эсрэг нь юу вэ? Гондох. За чааш нь. энэхийн эсрэг уурлах. За сайн байна. Баярлахын эсрэг уурлах, энэхийн эсрэг аа. Тэгээд хүндэтгэхийн эсрэг сандрах. Хүндэтгэхийн бүгдээрээ эсрэг үг мөн үү бас? За зарим нь бас биш байж болно. Заавал бүгдээр байх албагүй тийм үү? Хамгийн гол хоёр нь юу байх нь? Энэхийн эсрэг уурлах, айхын эсрэг гондох. Айхын эсрэг нь юу вэ? Баярлах. За энэ хоёр маш чухал байна. За энэ ажлыг хийж чадсан гэж бодож байгаа. Энэ Исмаилууд, Инээнс гэсэн энэ зүр гэрхүүд та нарын өнөөдрийн багийн үнэлгээ ажлыг хийгээ сайн гүйцэтгэсэн гэж бодож байгаа. Энэ дотроос аль нэг тохиолдолд наад ажлынхаа доор үнэлгээ суулж байгаа хүмүүстэй. За өөртөө тавлагч өөрсдийнхөө багийг яаж хийсэн гэж бодож байгаа. За нэгдүгээр ажил маань. За сайн байна хүмүүстэй. Хаана тэнцэж байгаа хүн таалж байна уу? Таалж байна. Хаана байгаа та өөрсдөө мэдэн штэ тийм ээ. Яавал тохируулж маш сайхан тохиромжтой байна. За бүгдээ наашаа багштай самбарынхаа үйл ажиллагаанд анхаарал хандуулъя бүгдээ. За бид нар энэ хүмүүс яам сэтгэл хөдлөлттэй байна тийм ээ. Тийм. Энийг хингэж нэрлэх үү? Нэмхээ гэдэг. Тэр хүмүүс хайсан байна уу? Энэ шин чанаруудтай байна. Хингэж нэрлэх үү? Хинтээ нөхөрлөх бай бүгдээрээ. Бүгдээрээ бидний нөхөд тийм үү? Энийг жолгож учраас бид нар хасгаа бүгдээрээ өнөөдөр хасгаатай сайн ажиллая тийм ээ. Найз нөхөрлөө байна. За одоо бид бүгдээрээ хинтээ нөхөрлөө шийдсэн учраас дараагийн үйл ажиллагаанд орё бүгдээрээ. За дараагийн үйл ажиллагаанд очсон байгаа шүү чи. Ямар За ингээд ажилласан тийм үү? За дараагийн ажил нь. За багш нь энэ хооронд нэг мэдээлэл танарт уншуулъя. За бусад сурагчид. За тэнд юу гэж байна? Олон байна тийм ээ? Хүн болгон ээжид байна гэнэ. Үгүй. За дараач юм харъя. Та нарын сэтгэл хөдлөлтөд ижилхэн байна уу? Зураг дүрсэл харагдаж байна уу? Тийм байна. За дараагийн нэг мэдээлэл уншъя. За одоо ингэн. Одоо бүгд нэг дараагийн сэтгэл хөдлөлтөд ямар сэтгэл хөдлөлтөд таньж байгаа тийм үү? Одоо энийг ер нь сэтгэл хөдлөлтөд одоо хасах хүмүүс маань ямар сэтгэл хөдлөлтөд ямар үр дүнд гардаг зурагнаас ажиглая.
багш нь ширээ болгон дээр үйл явдлыг харуулсан зураг харуулсан байгаа. Зураг тавьсан байгаа. Хүн болгоны нэг аваарай. За, хүн болгоны нэг зураг аваарай. За, авсан зургаа ихээ. За, энэ зураг бол Германы нэрт зураач Гертрud Петструп гэх хүний зам бүхнийг маш нарийн судалсан түүгээр зургаар илэрхийлдэг алдартай зураач байгаа. Тэр зургийг хараад за өөр араншин гэдэг хуудсыг гаргаад хараарай бүгдээрээ. Өөр араншин гэдэг зургийг хараарай. За зургаа нэг 30 секунд ажиглая. Сайхан зургийнхаа үйл явдлыг хараарай. За харсан тийм үү? Хэдэн өөр сэтгэл хөдлөл ажиглагдаж байна? 4. За сэтгэл хөдлөл 4 өөр сэтгэл хөдлөлийг ард нь үгээр илэрхийлж бичиж бүгдээрээ. Ямар үйл үгээр бичээрэй хүмүүстээ. Бичлээ өгш. За сэтгэл хөдлөлийг үгээр илэрхийлсэн бол одоо урдлт нь үгээр илэрхийлсэн зургуудынхаа урдлт нь эрэг сөрөг сэтгэл хөдлөлийн аль нь болох гэдэг юм дээр. Зургийг уншиж чадж гэнэ үү та нар? Чадж гэн. Наад зураг таалагдж гэнэ үү? Таалагдж гэн. За бүгд зургаа хойш мэргүүлээ. Саяын зураг дээр чинь хэдэн эрэг сэтгэл хөдлөл ажиглагдав? 2. Хэдэн сөрөг сэтгэл хөдлөл ажиглагдав? 2. За зургаа хойш мэргүүлээ. За наад чинь маш сайхан зүүрэг байгаа. Зүүрэг уншия. Өөр бие зон, өөр нэрийн зон. За тэгвэл зураг наад сэтгэлдээ төгсөн зургаа ажиглая бүгдээрээ. Бас ажиглаарай хүмүүстээ. Сайхан зургаа уншаарай. Нэг үйл явдал, олон өөр үйл явдал. Нэг үйл явдал тийм ээ, нэг үйл явдал. За сөрөг сэтгэл хөдлөл, эрэг сэтгэл хөдлөл ажиглаж байна уу зурагт? Ажиглаж байна. За багштайгийн ээжих үү? За бэлэг сайхан. Багш ингэж хог шүржсэн чинь нэг хүү үрж ирээд энэ шороог өшгөлөөд гутлан таасалсан дуурлаад ингээд бачинцэн дараа нь бүр хашгирж зодтолдох гээд байхад нөгөө зөв зүгээр тайван юмаа гэсэн сүүлдээ бүр ууж муулаад уурандаа дэлбэрсэн. Уурандаа дэлбэрсэн. Тэгээд өвгөн тайван дээр тоосон зүгээр шүржсэн дэлбэрсэн. За маш сайн. Энэ зураг цаа миний болсноо. Энэ зурагт ямар сэтгэл хөдлөл вэ? Хийх юм дээр. Эрэг өөр болохоор эрэг чи бас. За. Юу нэг өвгөн хог зэвэржсэн хажуугаар нэг петер гоо. За сайн үйл явдал ярьсан. Өгөнд ямар сэтгэл хөдлөл ажиглагдсан өгөнд? Өвгөн юу эрэг Ямар сэтгэл хөдлөл вэ? 50. Нөгөө хүнд нь болохоор сөрөг ямар юм бэ? Ууртай хүн бэ. За бүгдээ дасгалаар хийж чадсан байна уу? Би наараа. За наад зурган дээр хоёр хүнийхэн хажууд ямар сэтгэл хөдлөл байгааг тэмдэглэгээр илэрхийлж. Нэмхүү хасбол. За алин дээр нэм ханаа тахуу, алин дээр бас ханаа тахуу. Дэлбэрч байгаа хүн дээр яах вэ? Хасболно. 50 хүн дээр нэм ханаа. За тэгвэл бидний нөгөөлөхөд нөгөө хасгаа маань маш их юутай хүн байх нь. Саяын зураг дээрээс хасан бол яах нь одоо энэ маань бэлтгэхэд бэлэн болсон зургийн ажиглал ямар өнгөтэй харагдаж байна? Улаан хүрэн. Тийм улаан хүрэн. За тэгэхээр одоо бүгд дараагийн үе шаттай орё. За магаараа сайхан зүг хийсэн бол өөрийнхөө зурган дээр амжихгүй юм байна тийм. Цаасан дээр
шүү. Бүгдээрээ зэрэг авах хоцорч юм уу? Найзаагаа өрөх чинь тийм ээ? За. Дараагийн үйл ажиллагаа. Одоо бид хасгаатай яа вэ? За цаасан дээр нөгөө цаасаа авчих өгдөө те. Наатан багтгаа хийсэн байх тийм ээ. За нөгөө цаас нэр багаараа ялцаад. За багаараа ялцаад ингэж хасгаад уурсан байгаа хасгаад тийм ээ. Уурсан байгаа. Уурсан ихний бие махбодод царай төрөх бие махбодод ямар шинж тэмдгүүд илэрдэг юм. Биед нь ямар муу мөдөртэй бичээд өгдөг. Багаараа ялцаад бичээд. Бусдын дэвтэртэй бичих. Дэвтэртэй бичихтэй багаараа авах шиг санаараа хийх бүдэр дэвтэртэй бичээд. Бусдын өөрөө дэвтэртэй бичээд. Санаараа хийгээд байгаа. За. Би махбодод нь өөрчлөлт царай нь яд. Хамар нь яд. Нүдний нь яд. Зүрх нь яд. Хотод нь яд. Маш их юм уу? Сүлд уурлахаар л яд. Одоо бид хасгаатаа туслах гэж байна тийм ээ. Уурлахаар яд. Багийн ахлахсан бичиж гэнэ үү? Багийн ахлахтай туслаж гэнэ үү гэдэг. Өөрөө санаа хилээд бичиж өгдөө. Тэгээ шүү байх. Багийн ахлахсан. Одоо багаараа үлдэн шүү дээ. Танаа баг хийсэн юм харуулсан шүү дээ. За багаараа цаад дуусч байна уу дээ? Одоогоор хийж байгаа учраас маш гол болсон хамтар сурдаг. Зүрхэн хүчтэй. За хэний баг багштай хэлэх үү? За танаа баг. Юу ч юу? Царай нь улаад зүрхэн хүчтэй зогсоо. За. Өөрөж байгаа хүний царай нь улаад зүрхэн хүчтэй зогсоо. Зүрхэн хүчтэй цоглон царай улаан. За танаа. Уйлах, бугандах, сандах, улаа, чичрэх, айх, шидээ зуух, бие чанга. За тийм байна. За танаа. Хаасаалаа хөл чичрэх, зүрх урдтай зогсох, биеийн чангарах, хатар нулаа, хамар нүрчийг хөмсөг заридах, өгсөн арцах. За маш аимшигтай шил тэмдгүүд илэрж байна тийм ээ. Эдгээр баг маш сайхан мэдсэн байна. За танаа баг. Харцан ширүүлсэн, зүрхэн савлан, нүүрэнд нь үрчлээ тадарна. Оо яах нь хүүхдүүд одоо? Нүүрэнд нь юу нэмэгдэн гэсэн? Үрчлээс нэмэгдэн. Одоо яах гээд энэ одоо энэ хүн маань? Дэлбэрэх гээд энэ дэлбэрхээр байх юм энэ. Байхгүй болчихно тийм үү? Тэгэхээр бүгдээ одоо хасгууд маань тийм шилжингүүд илэрдэг юм бол одоо бүгд яах вэ? Туслая. Одоо наадхныгаа доод 6 сар хааж байгаа доод одоо яаж туслах вэ? Хасгаад хэрхэн туслах вэ? Бичээ бүгдээрээ 10 минут олъё. Найзгаа авч явах гэдэг шүү дээ. Одоо яах вэ? Бүгдээрээ. Одоо шангөч. Шашгаач. Яаж юм ярилцдаг. Найзтайгаа сэтгэлээ хуваалцсан. Тэгээс үсрэв. Тайвшруулж. Бичээрнэ. Тайвшруулж. Сэтгэлээ хуваалцсан. Босны хэлээрээ багийн хаас сэтгэлээ загараад шин санаа барьж. За сэтгэлээ хавсан. Найзтай яаж туслах одоо найзтай ууцаа яаж туслах вэ? Юу ч найзгаа сэтгэл хөдлөлөө жолоод нүү гэж бичсэн байна тийм ээ. Багшаагаа үгийг авсан байна тийм ээ.
Бодон сэтгэлээ барина. За. Туслах гэдэг шүү дээ. Одоо тэрэндээ юу зөвлөх юм? Найзтай. Туслах босны хэлээр тэр арын охин хэлээр багтаа. Хана багаараа нийлэл найзтай туслах гэдэг. Сэтгэлээ жолоосон юм. Ярилцсан. Ямар нэгэн ярилцсан. Тайвшруулсан. Ойлтойгоо гинэ. Охиндойгоо гинэ. Сандраагаа гинэ. Багшаа биччихлээ. За, бэлэг сайхны бас түрүүл босч иж байна. За, сонсны бүгдээрээ Ярилцах, инээлгэх, тайвшруулах, өөрийг нь ямар байгааг нь хэлэх хөгжилтэй юм үзүүлэх сэтгэл. Тайвшруулах. за, бэлэг өгөх гэж байна. За, дандаа баг. Тайвшруулна, тэгээд ярилцсан, сэтгэлээ барина, сэтгэл хөдлөлөө жолоодно. Сэтгэл хөдлөлөө жолоодно. Мэдтэй дэж хэлэх тийм ээ. За, дандаа баг. Бодон сэтгэлээ барина, ярилцсан, тайвшруулна, сэтгэлээ жолоодно. Сэтгэлээ жолоодно. За, сэтгэлээ жолоодно гэхээр яг ингэ дөрөв байдаг юм уу? Жолоо байдаг юм уу? Ингээд за, тэр дотроо бид нар тайлбарлаж бичих хэрэгтэй тийм ээ. Тэгээ яаж жолоодох юм сэтгэлээ? За. Тайвшруул, сэтгэлээ хуваалцсан, сэтгэлийг нь засна, өөрийг нь алдааг нь засах үг хэлнэ. Өөрийнх нь алдааг засах үг хэлнэ. За, энэ дөрвөн багаас аль багийнх нь үгийг таалагдав? Аль нь илүү? Ямар үг нь илүү чухал байна энэ дотроос? Бүгдээрээ чухал тийм? Яах хэрэгтэй вэ? Ярилцах хэрэгтэй тийм ээ? Бодох хэрэгтэй тийм үү? Миний найз бодох хэрэгтэй гэх. Бас хоорондоо яах вэ? Ярилцах тайвшруулна. За. За, тут бүгдээрээ шинэ харилцсан. За. За, тэр үшээ. За, яах хэрэгтэй гэж нь та нар ямар сургамж аваа эндээс? Өөрийгөө ямар байгааг ямар нэгэн найздаа хэлсэн. Өөрийгөө яа гэсэн үг энд? Эргээр ойлгуулна гэж байна. Би хэсэг азна гэхээр яах юу гэсэн үг вэ? Хэсэг азна. Хэсэг тийм ээ? За. За, чааш нарыг. Стресс гэдэг үгийг мэдэж байна уу та? Гэсэн үг. Юуны ачаал? Сэтгэлийн ачааллыг өгдөг. Сэтгэл нь ачааллаа даахгүй байгаа гэхээр би тарих зүрх нь яадаг байна. Өөрчлөлт. Энгригээд ямар ирчихсэн? Энгригээд явуулдаг гэсэн. Хамраараа гизээ төмөлгээд амжилтаа. Амжилтаа хахтаа гизээ тав. Чадж байна. За амжилтаа хамраараа аваараа. Гизээ төмөлгээрээ. Дүүрч наваараа. За амжилтаа амаараа гаргаараа. Гизээ татаараа. Яа хамраараа амжилтаа вэ? Болж байна. Энэ хамгийн сайн бас гэж байна заяа. Өөр нүрээ тавьлаа. За, Монгол дээр тохиол дөрөв
ажилт халуун зуныг сайжруулгүй бэлтгэл хийлээ. Тэр зурагч маань намрын гүйлтийн уралдаанд төрөв зорж амжилт үзүүллээ. За түрүүсэн зурагчтай баяр хүргэе. За та ажиглалыг бүгдээ за миний хөө боломж үзгээ тоглолцсон. За та ажиглалыг. Энд ямар сэтгэл хөдлөлд ажиглагдсан бэ? Сөргөн сандрах. Баярсан учраас ажиглагдсан. Одоо бүгдээ найзтай юу гэж зөвлөх вэ? Чамд баяр. Одоо зөвлөгөө баяр гэсэн. За одоо юу гэж зөвлөх вэ? Сандрч. Ямар байгаар гэх юм? За баяр. Одоо шууд тоглоод. Ой, Сүрнэ найз нь яваад нэг найзтай уулзч өрөөдрий. Манай ангийнхаа бэлэг сайхан ерөөсөө амар сонин хүүхэд ангироо их сонин тийм сонин сэтгэлтэй ерөөсөө надад тусалдгүй их хачин хүүхэд штэ. Их сонио. За. Ой бэлэг сайхан. Буруу ойлгосон чи билүү найзуудаа. За энэ өдөр юу ажиглаглаа? Юу ээ? Сүрэг. За ямар тохиолдол? Бэлэг сайхан. Сүрэг жаа. Бэлэг сайн ямар сэтгэл хөдлөлтөө? За тэгэхээр энэ хоёр ямар яаж харилцах вэ? Одоо энэ юу зөвлөх вэ? За баярлалаа. Хөргөдөө хөлтөдөө цаг өдрийн цаг явж байгаа. Найз маань явчих гээд байгаа ш. Найзыг ойртуулж авах та. За. За ялцараа. Найзаа би энийг бодож чадахгүй энэ надад заагаад өгөөч. Энийг ингэж. За миний хөө хичээлээ даашгуураа хийсэн нь. За яасан сайн зөв хийгээвэ. За миний хөө ястаа мундаг сайн хүүхдтэй штэ хүүхдүүдээ. За суугаараа. Чи чадлаа чамд баяр. Мэдээч. За энэ жиг үзтээ. Энд юу ажиглагдав? Ямар тохиолдол? За энд юу нь болохгүй? Буруу байсан. Юу найзаа? За. Чи тавтайсан тарах шиг намх штий. Чи ямар муухай юм бэ? За тоглолт дуслаа. За энд юу ажиглагдав? Яагаад ирэх болсон бэ? За гойсон. Тэгээд энд юу ажиглав? Энэ нөхөд ямар сурах сэтгэл үзээ? Оо тэгээд буруу хэлсэн тийм үү? Яасан ямар сэтгэл хөдлөл явагдсан? Уусан тийм. Өөрөө нөгөө хүн яасан? Эрүүл мэндэд нөлөөсөн үү? За бүгдээ одоо энд юу зөвлөх вэ? Өдөр дараа тийм ээ? Нэгэндээ муухай үгүй гэдэг. За баярлалаа. За одоо бүгдээ ингэ багшин ширээн дээр нь
чимэглэн амжилуулсан. Тэгээд чиний найз чинь заяа надах чинь хасгаагаа өдөр нэмгээ болгоцсон заяа. Чиний найз надах чинь. За одоо энэ бэлгээ энэ зөвхөн дараа сэтгэлийнхээ үгийг бичнэ. Бичгтээ, инээхтэй уурлахтай холбоотой үгийг бичнэ. Тэгээ ямар үг бичих вэ гэдгээ бас бичиж анхаарч чадахгүй байх юм бол багш тамаас мэддэг юм байна шүү дээ. За энэ ямар үг бичсэн бэ гэдэг уншаарай. Уурсан зүйл ичгээрээ дуусдаг гэдэг. Энэ орсын нэр зохиолч Лев Толстой хэлсэн сайхан үг байна. Бүгдээ маш сайхан. Энэ үгийг бичих болох уу? Болно. Зургаа бид нар ил загтал маягтай болгож байгаа шүү дээ. Дахиад энд үг байна. Сайхан үг бидний сайн байгуулж байгаа За эдрээс аль нэг тохиромжтойг нь өөрөөр бичиж болно. Нэг бол өөрөө зохиож бичиж болно. Өөртөө та нар үг мэднэ тийм ээ. Ямар үг мэдэх вэ? Ууртай холбоотой, инээдтэй холбоотой. Инээ танаас өөр биш. За тийм үг байж болно тийм ээ. Өөр бие зооноор нэр. Болно тийм үү. За зургийнхаа аль нэг хэсэгт нь маш сайхан сэтгэлийн үгийг бичье. Одоо яах гэж байгаа гэхээр ангид өнөөдрийн хичээлд маш сайн оролцсон хүүхэд байж болно. Танаа ангийн хамгийн сайхан сэтгэл хөдлөлөө сайхан байдаг зөв сэтгэл хөдлөлтөй хүн байж болно. Нэг бол ууртай хүнд бас бэлгэж болно тийм ээ. Тэр хүнийг өвдөө уурлаарай. За ажил дуусна уу? Сайхан сэтгэлийн үг бичсэн шүү дээ. За. Инээж яваарай гэж болов. Баасан битгий уурлаарай гэж болно. Бусдаа хандсан. За бүгдээр босоод бэлгэлээ. Хэд бэлгэлэх вэ? Яваарай. Инээгээр өөрөөр хараад заа бидэг авсан хүн юу гэж хариулах вэ? За баярлалаа. Надад бэлгэж штэ хүүхдүүдээ. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Одоо бүгдээр за ямар сайн юм бэ багш. За баярлалаа. Ямар гоё юм бэ? За бэлгэж ажил дууссан. Багш нь маш их баярлж штэ ингээд бэлэг авсан. Миний царай дүрх ямар болж байна? Баяртай. Баярлсан тийм үү? Багш чадахгүй гэдэг дэвцэж штэ тийм үү? За танаа багт хинт бэлгэлээ. Хамгийн олон бэлэг авсан юм бэ? Ямар өдрийн яагаад олон бэлэг авсан бэ? Оо маш сайхан жишээ. Үргэлж инээдэг хүү байна тийм ээ? Тэр хараад инээгээд байна. За танаа хинт тэжээс тэр олныг ирсэн үү? Яагаад өгсөн юм байна? Ишигтэй дандаа хичээл дээрээ бас өмнөх үзүүл дандаа суудаг. Өнөөдөр төгсөө бос чаятаа өөр сайхан сэтгэлтэй гэдэг тамирын төгч вэ? За бачны янзээ. Маш дөрвөн өөртөө гэж байна. Тэгэхээр бачны өнөөдрөөс хойш яах юм бэ? Өөрийгөө засаж алдаа гэнэ гэж байна. Энэ надад яг тийм олон юм өгч вэ? Та нар өнөөдрийн хичээл яасан юм? Цаасан учраас надад төгсөн байхыг бодож байна. За бүгдээрээ босъё. Бүгдээрээ босоо би одоо бэлгээ тавихгүй шүү дээ. Энэ дээрээ бариад зогсож байна. Бэлэг авсан хүмүүс энэ дээрээ бариад. Бэлэггүй хүмүүс хүнд өгсөн юм чинь бас гоё шүү дээ, тийм үү? Бүгдээрээ нэмсэн дээрээ. Энэ бүгдээрээ ингэж нэмсэн сайхан амьдрах юм бол бидний амьдрал дандаа ямар байх юм? Тэгэхээр бүгдээрээ сайхан амьдрыг бодож чадахгүй бүгдээрээ. За бүгдээрээ энэгээ дуулъя. Энэ хүмүүс энд иржсэн. Энд ирсэн. Олон бэлэг аваад энд үрээд ирсэн. Хаснаа. Энд үрээд ирсэн. Нэмгээ бас энд үрээд ирсэн. За бүгдээрээ яатсан байна уу? Найзсан байна. Энд ямар үг байна уу? Бүгдээрээ маш өндөр сэтгэлийн хөдөлгөөнтэй лээ.
гэртээ сэтгэл хөдлөлтөө барих тухай дүрм зохиол. Багш нэг тохиолдлыг өөрөө тохиолдсон нэг тохиолдлыг гэдэг. Бүгдээрээ тэтгэврийн гэрийн даалгаврыг маш сайн бичдэг байна. Манай гэр зүрх сэтгэл хөдлөл байдаг бол тэр зүрх сэтгэл хөдлөлийг арилгах дүрм зохиол. Багш нэг өөр тохиолдсон дүрмийг хэлээ. Манай гэр бүлээрээ намайг та нар шиг бяцхан байхад тийм дүрм зохиосон. Гэрээ манай гэрт уурлах юм бол ээж аав хоёр уурлах юм бол гэрийнхаа дансанд мөнгө хийн. Нэг уурлах юм бол 100 төгрөг, хоёр уурлах юм бол 200 төгрөг. Хүүхдүүд нь уурлах юм бол илүү ажил нэмж хий. Аяга аваадаг байсан бол нэмээд яах вэ? Хавшаа ингэж нэмэлт ажил хийдэг байсан. Та нар гэртээ хараад зүрх сэтгэл хөдлөлийг арилгах дүрм зохиож ирнэ.